Сайн уу манайхаа. Аза is back. Нонотой уулзж байна. Ноногийн төрсөн өдрийг тэмдэглээд байж байна. Өчигдөр төрсөн өдөр нь байсан байхгүй юу? Тэгээ өнөөдөр гарч байгаа. Би ч марга шүрэн бугуувч юм шүү. Нүл шүрэн бугуувч бас тэ. Хоёр хоёр шүрэн бугуувч. За, энэ шүрэн бугуувчны учир бол заяа би та бүхэнд танилцуулъя. Энэ жижигхэн бүдэг өнгөтэй нь болохоор аз гээд гээд ер нь ингээд од модтой хөөрхөн энэ Америкаас ингээд офиор оруулсан хил амнаас хамгаалах юутай, тэгээд Америкаас авч исэн юм бугуувчны тасраад, тэгээд энэ бугуувчныхаа шүрийг оруулаад өөрөө бугуувч хийсэн. За, доотлын хөхөн нь болохоор бас Америкаас авч исэн. А хэд хэдийн хэдийн бэ юм шин дээ. Энэ болохоор юм хөхөн нь болохоор юм sharkтай sharkтай бугуувчгүй. Би shark-нд амар дуртай. Акуланд I like. Тийм айдаг л да, гэтэл яг ч юм аягүй дуртай юм та. Өнөөдөр амар гоё нагаа та. Тэгээ энэ цонхоор харагдаж байгаа view. Тэгэхээр perfect. Энэ юу нэг гэрэл юм. Одоо энд зураг авалт явагдаж байна. Октодын зургийн ард юу болдог вэ гэдгийг та бүхэнд харуулж байна. Сая тийм нэг дажууд юм тагшуулаа. Нэг хоёр дахь юм байна гэж. Өнөөдөр барьмаас алч өгч энэ аян дээрээс сэгсэрч өгч байна. Хараа тэр тэр ил зулт тэр ста амар мэдэрч тавьчихлаа. Тэр ч огцхон зүгээр ороод жоохон ингэж ингэж хорт. За, тэр Аа, миний бүр нойр хүрчихлээ. Одоо тэгээ караоке орох уу? Жоохон зураг авах. За за ёо. Би бол болцоо. Би бол зураг үнсгээ болцсон юм тий. Зурагтай болцсон. Одоо жоохон энэ аваараа манайха жоохон хідүүлээ хийсэх үү? Жоохон энэ аваараа ресторанаараа жоохон ресторан харагдсан сүнс. За, ерөнхийдөө нэг иймэрхүү байдаг юм байна шүү. Энэ айгуу тийм хөөрхөн ресторан байна. А би одоо юу юм бэ? Реклам юм аа шиг те. Бараг үнэгүй рекламдах гэдэг юм шиг. Олон олон үзүүл нэрээ үнэгүй бараг рекламдж чинь дөө. Тэ? Айгуу тийм хөөрхөн цэвэрхэн vibe-тай. Тэ, дурлалт хосууд мосууд госоороо нэгээд болцвол үнэхээр их тийм дулаахан илчлэг, тийм сайхан бор шаргал өнгийн сайхан газар байна. Чи зүгээр сууж суухаар нойр үрээд уйдаад байна. Уйдж байгаа хэдүүлээ яваад нэг сайхан юм хум үзэх хэрэгтэй. За, энэгээр бол ингээ ваар маар байна. Ваар маар аяга цаг маг байна тий. Хөөрхөн интерьертэй, interior design тий. Эм газар. Энэгээр бол ингээд wine glass байна. Одоо хундаг хундаг л юм да. Wine хундаг байна. За, тэгээ энэгээр бол ингээд Сайхан ч өдөр явах те. Wine байна. Энэ миний энэ юу хөөрх магад зүйлт. This is Gemini. You know, guys, I'm Gemini. Манай эхрийн ордныхан чиг нэг үдэ чүү гараад идэв штэ. Яг тэгээд энэ цавхаар харагдаж байгаа look болгоно хэрэг. So pretty. За за за. Ийхүү ингээд бичлэгээ өндөрлөе дөө гэж.